Өдрийн мэндийн үзэгчдэд үзэгч та бүхэн парламент хэлтэсэн студиэс шууд амжилт үзүүлж байна. За бид яг өнөөдөр за Улсын хурлын гишүүн тухайнтай цаг үеийн асуудлаар ярилцахаар студиэд орж авчраад байна. Өдрийн мэндийн танд. За өдрийн мэнд. За тэгэхээр өнөөдөр ардчилсан нам үүсэн одоо байгуулагдсны 20 жилийн хувь тохиож байна. За энэ хүрээнд бас ардчилсан нам ямар ямар ажлуудыг хийхэр болсон бай тээ. Яг өнөөдрийн байдлаар цар тахалтай үед за артгаар их хурлыг хойшлуулах зэрэг ийм асуудлууд бол үүсэж байна шүү дээ. Энэ талаар. За өнөөдөр ардчлалын бидний хувьд бол баярын өдөр байгаа. Тэртээ 2000 оны 12 сарын 6-ны энэ өдөр ардчлалын төлөө 5 нам нэгдэж өнөөгийн ардчилсан намыг одоо үүсгэн байгуулжсэн ийм одоо төөхөө өдөр байгаа. Тэг шам баярын өдөр байгаа. Тэгэхээр бас зарим хүмүүс арчлалын заримдаа 30 жил заримдаа одоо 20 жил гээд ингээд яриад ахаар хольж ойлгоод байдаг. Тэгэхээр энэ дээр 1989 оны 12 сарын 10-ны өдөр буюу хүний эрхийн өдрөөр Монголд анх одоо арчлалын салхи сэвэлзэж арчилсан хувьсгал үүсэж эхэлсэн юм түүхтэй. Тэр цагаас хойш бол өдгөө одоо 31 жил өнгөрч байна. За тэгээд тэрнээс хойш бас одоо он цаг яваад 96 онд арчилсан нам одоо парламентод анх удаа 50 суудлаа аваад тэгээд түүнийхээ дараа одоо бүх одоо монголчуудын мэддэгээр том ялагдл хүлээгээд ингээд одоо эвлэлтэж нэгдэх нь одоо зөв юм байна гэдэг ийм одоо шийдвэр гаргаад энэ өдөр одоо нийлж өнөөгийн арчилсан намыг байгуулжсэн. Тэгээд эннээс хойш 20 жил өнгөрч байна. За энэ жилийн 20 жилийн ойн одоо өдөр маань бол их онцлогтой. Одоо баяр гэхээсээ илүү Монгол улс дотооддоо коронавирусын халдвар алдсан бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдал энэ 20-р цэрэнд одоо байгаа энэ үед тохиож байна. Тэгэхээр бид нар бол бас энэ одоо баярынхаа үеэр янз бүрийн одоо баяр биш намынхаа гишүүд дэмжигчдийг уриалаад бас энэ энгийн одоо ард олондоо тусламж дэмжлэг үзүүлэх хандив аян зохион байгуулах зэрэг одоо ажлуудыг хийж байна. За мөн одоо үндэсний бодлогын хуралдаанаар гарсан шийдвэрийн дагуу 11 сарын 16-нд хуралдах байсан намын 10 дугаар их хурал маань тодорхойгүй хугацаагаар хойшлогдоод ингэж явж байгаа. Тэгэхээр энэ одоо 10 дугаар их хурлаар бол бид нар нэлээд олон асуудлуудыг бас шийдэх. За тэр дундаа хамгийн чухал нь энэ намын одоо үндсэн дүрмийн нэмэлт өөрчлөлтийг хилцэж батлуулах юм ажил байсан. Тэгэхээр энэ бол хойшлоод явж байна. За тэгээд өнөөдөр бас энэ 20 цэрийн одоо 20 цэр маань өөрөө одоо хизээ дуусах нь бас тодорхойгүй байна шүү дээ, тийм ээ. 12 сарын 10-11-нэр дуусах нь яах нүгэд ийм цаг үед бас хүмүүсийнхээ ард иргэдийнхээ нэгэн адил одоо тодорхойгүй шийдвэртэй л байж байна. Тэгэхээр ардчилсан нам энэ удаад зөв шинчлэл хийнэ гэдэг ийм зүйл юм шиг харж байгаа. Яг шинчлэлийг яг яаж хийх юм бэ? За өнөөх л нөх фракцийн бүлэглэлийн нам бий болох юм бөө. Яг ямар байдлаар ер нь шинчлэлийг авчрах юм бэ? Тухайн тухайлхан бол залуучуудад нөлөөдгөө итгэл хүлээлгэж байгаа юм шинчлэл хийгдэж байгаа шүү дээ. За бид бүхэн маань ингээд төрийн одоо хоёр том сонгуульд дараалсан ялагдал, том ялагдлыг хүлээсэн. Тэгэхээр том ялагдлын ард бид бүхэн энэ дүрмээ, за тэгээд намынхаа одоо бүтэц зохион байгуулалтаа, за тэгээд үзэл баримтлал зэрэг одоо бүх асуудлаа нэлээ нарийн нэгтэлж харахгүй л болохгүй байна гэдэг нь бол тодорхой болчлоо. Тэгэхээр бид нарын намын их хурал дээр хамгийн түрүүнд ямар ч байсан энэ үндсэн дүрмэндээ тодорхой өөрчлөлтүүдийг оруулъя. Намын гишүүдээ одоо дотор нь хагалж хуваадаг биш, нийлүүлж нэг одоо нэгтруулдаг ийм дүрмтэй баймаар байна. За тэгээд дээрэс нь бүх шатныхаа одоо сонгуулиудад бид нар энэ сунгаа гэдэг энэ одоо барууны маягийн энэ аргыг авч хэрэгэлсэн бас алдаа байжээ гэсэн ийм одоо шийдвэрийг гаргалаа. Энэ нь юу гэхээр бүх одоо намынхаа гишүүд, сонгуульт гишүүдээр энэ дүрмийнхээ нэмэлт өөрчлөлтийг хилцүүлэх явцад гишүүд маань иймэрхүү одоо тодорхой саналуудыг бас бид нарт хэллээ. За дээрэс нь анхны шатны одоо үүр дээрээ, хорон дээрээ анхаарал тавьж ажиллахгүй бас ард түмэн дундаасаа нэлээд одоо тасарсан ийм байдал бол бидний ялагдлын бас нэг үндэс болж байна гэсэн шүүмжлүүдийг бидэнд одоо гишүүд маань өгч байгаа. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг бид нар дүрмэндээ тусгаж байгаа. За тэгээд ганц одоо дүрмэнд тусгаснараа энэ одоо бүх юм сайхан шинжлэгдээд, эрс өөрчлөгдөд явчихна гэж ойлгож болохгүй. Бид бүгдээрээ ялангуяа одоо энэ шин залуучуудыг, орчин үеийн залуучуудыг бас олноор татан оруулж ирж цаашдын үйл ажиллагаагаа хамтын шийдвэр гаргаж явахгүй л бас энэ том өөрчлөлт бол чадахгүй гэж ингэж харж байгаа. Ардчилсан нам дотроо нөлөөдгөө хагарал хэрэгтэй байсан шүү дээ тийм. Энэ дээр яаж нэгтгэх юм бэ? Ямар үдэд баримталтаар нэгтгэх юм? Одоо энэ хагарч байгаа энэ асуудал тухайлхан бол одоо энэ онцлон тийм яг хагарч байгаа асуудлыг хэрхэн яаж чиглэх нь гэдэг
ингэж явах нь. За 2016 оноос өмнө бол бид нарт бас ард түмэн маш одоо олон зүйл хилдэг байсан. Хамгийн одоо томоохноос нь хэлэх юм бол танай нам практикцлага, практикцуудаа ингээд төрийн эрх мэдэл, намын эрх мэдлээ хувааж өгөөд шийдвэрээ гаргаад явдаг гэдэг ийм одоо шүүмжил байсан. За харин өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол энэ практик нам болох тал руу бол тодорхой алхмууд хийгдэж энэ үр дүнд хүрсэн гэж ингэж ойлгодог. Одоо өнөөдөр бид нар бас хин ч ирээд бид нартай намынхаа удирдлагуудтайгаа гишүүд маань ингээд ямар нэгэн практикийн цензуур тавилгуугаар хэл хязгаар тавилгуугаар ирээд санал бодлоо хэлэх шийдвэрүүдээ гаргуулад явах юм боломж нь байгаа. А тэгэхээр одоо бол бид нар энэ практик гэдэг асуудал дээр бол тодорхой хэмжээнд салж чадсан. Одоо харин бид нарт цаашдаа энэ үзэл баримтлалаа бас төгөлдржүүл сайжруулж явахгүй бол энэ одоо бидний энэ батлсан үзэл баримтлал дээр хүртэл гишүүд маань хит ерөнхий амьдралаас амьдралд яг одоо хэрэгжихэд төвөгтэй юм үзэл баримтлал байна гэсэн одоо шүүмжлүүдийг хэлээд байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нар анхаарч цаашдынхаа одоо ажилдаа тусгаж явбал бид нар бас дараагийн одоо ялдаг дүрмтэй ялдаг нам болно гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр одоо тун удахгүй ардчилсан намын 10 дахь их хуралдаанаар за ардчилсан намын дараагийн дараагийг тодруулнаа. Ингэхдээ бол мөн одоо дүрмдээ өөрчлөлт оруулна. Ингэхдээ яг ямар ардчилсан дүрмийг баримтлаж байгаа вэ? Яг томоохон орсон өөрчлөлтүүд юу вэ? За энэ удаагийн дүрмэн дээр бол хэд хэдэн одоо томоохон өөрчлөлтүүд гарч байгаа. За энэ юу гэхэлэр ер нь бол энэ намын дүрмийн шинжилсэн найруулга бол биш. Дүрмийн нэмэлт өөрчлөлт гэж ингэж явж байгаа. Тэгэхээр энэ дотор бол бид нар энэ төрөний миний хэлсэн энэ намын бүх шатны сонгуульт гишүүд анхан дунд дээд шатныхаа сонгуульт гишүүн дараа нараа бид нар сунгаагаар хийдэг энэ байдлыг бол бид нар болиулъя гэж байгаа. Энэ бол бид нар арчсан нам дүрмдээ энэ Англи Америкийн энэ консерватив бүгдэрэг намын одоо дүрмнээс шууд авцарч одоо хийгээд хэрэгжүүлэх гэж үтсэн ийм заалт гэж одоо гишүүд маань шөмжлөлтэй байгаа. За мөн одоо тэр намын энэ санхүүгийн тийм ээ хяналтын байгууллагуудыг бол нэлээд амьдралд ойрхон нэг талыг барьсан биш амьдралтай шийдвэр гаргуулдаг байхгүй бол энэ дэр алдаа нь эхнээсээ энэ намынхаа энэ одоо хяналт санхүү дээрээс алдаад явхаар цааш тастаа маш том алдаа болж байна гэдэг шөмжлөлийг хэлж байгаа. За дээрэс нь бид нар аливаа одоо сонгуульт гишүүн тодорхой хэлэх юм бол улс төрийн нам гэдэг чинь өөрөө мөрийн хөтөлбөр гаргаад гишүүдээ төрийн сонгуульд өрсөлдүүлж хэрвээ ард түмэн дэмжих юм бол олонх олж бодлого хэрэгжүүлж явдаг. Тэгэхээр энэ одоо өрсөлдүүлэх энэ гишүүдэд маань анхан шатны амьдрал мэддэг тийм ээ. Амьдралын туршлагатай бас олонны дэмжлэгийг авчих нэр дэвшигчдийг дэвшүүлэхгүй байна гэдэг ийм одоо шөөмжил гарч ирж байгаа. Тэгэхээр энийг ч гэсэн бид нар тодорхой хэмжээнд дүрмэндээ тусгаж байгаа гэж хэлээ. Тэгэхээр намын дарах одоо сунгаанд оролцох ямар шаардлагыг тавьж байгаа юм бэ? За нам энэ дүрмэн маань бол одоо нэмэлт өөрчлөлт орж байгаа. Тэгэхээр эхнийхээ их хурлаараа бид нар намынхаа дүрмийг батлна. Тэгээд дүрмийн батлсны дараа улсын дээд шүүхэд бүртгүүлэхээр өгнө. Бүртгэгдэж гарч ирсний дараа шинэ дүрмэн маань амьдралд хэрэгжиж эхлэх юм одоо цаг эхлэх юм байна. Тэгэхээр одоо бид нар бол намын одоо дүрмийн төсөл явж байгаа учраас шууд тэгж ингэж сонгоно гэдэг ингээд ярих бол боломжгүй. Намын дүрмийг эцэслэн батлах бүрийн эрх нь намын их хурлд хадгалагддаг. За тэгээд энэ цаг үед одоо хөл хорой тогтцсон байгаа энэ үед гишүүд маань ялангуяа орон нутаг дунд шат анхан шатны гишүүд маань маш их одоо хүсэлтийг бид нар ирүүлж байна. Тэр дундаа намын дүрмээ одоо энэ бүх төртөө дөрвөө дэлхийн даяар, улс орон даяар энэ зүүм ашиглаад, програм ашиглаад энэ хурлуудыг хийгээд байгаа энэ үед цаг алдалгүй дүрмээ хилцүүлж ивэл яасан бэ гэдэг сандыг ихээхэн хэлж байгаа. Харин намын даргаыг бол коронавигийн одоо энэ 20 цаар намжсны дараа бие харж байгаад нүүр нүрэ харж байгаад ингэж боддоор шийдтийа гэдэг ийм сандыг бол маш их олон гишүүд маань бидэрт өгч байгаа. Тэгэхээр энэ дагуу явах байх гэж ингэж харж байгаа. За тэгэхээр ярилцлага бас одоо үүсэж байгаа улс төрийн нөхцөл байдалтай холбогдуулан ярилцээ. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол одоо 2021 оны төсөв баталчихлаа. За гэвч одоо ирэх одоо 2021 оны төсөвт вакцины мөнгө өгч суулгаагүй байна. За маш их өрлөгийн зардлууд байна. 3 их найдаг бол хөрөнгө оруулалтын зардалтай тусгаж шүү дээ. Мэдээж ардчилсан намын улсын хурлд бол ард түмний хяналт гэдэг үүрэг чиглэлээр явдаг. Та бүхэн дээр яг ямар
одоо санаачлагыг одоо туцгаж ажилласан бэ? Өнөөдрийн байдлаар төсөвт одоо огт тодтол хийхгүй гэдэг зүйлийг ярьж байна шүү дээ. За 2021 он гэдэг бол одоо тун утгагүй нэг гарах гэж байна. 21 оныхоо төсвийг бид нар батллаа тийм ээ. Тэгэхээр энэ төсөвдөр бол бид нар маш одоо шөмжлөлтэй хандж байгаа. Өөрөөр хэлбэл ард түмний сонголт бид нарт сөрөг хүчин бай, хүчтэй шөмжл, алдаа оныгийн зас гэдэг ийм сонголт хийсэн учраас энэ байр суурин дээрс бид нар хандж байгаа. Тэгэхээр энэ жилийн төсөв бол яг л өмнөх шиг, коронавигийн үеийн шиг төсвийн алдагдлыг бараг уламжил болсон одоо хоёр их найдын алдагдалтай батлагдаг ийм одоо алдаануудаа огт зассангүй. За дээрэс нь энэ удаагийн төсөв бол ковидын үеийн төсөв. Нөгөө өмнөх төсөвдөр бол маш их эрх мэдлийг цар тахлаас орчсон сэргийлэх хууль гэдгийг 4 сард батлаад засгийн газарт өгчихсөн. Тэгэхээр энэ эрх мэдэл хэрэгжээд явсан 10 сарын хугацаанд ямар одоо амжилт гарваа гэдэг нь ч тодорхой байгаа. Энэ үед энэ төсөв батлагдлаа. Тэгээд энэ төсөв дээр шаардлагагүй хойшлуулж болох санхүүжилтүүдийг төр зарцаагаад ард иргэдийнхээ одоо орлого, аж ахуй нэгжүүдийнхээ одоо энэ үйл ажиллагааг дэмжих чиглэл рүү явуулсан, баялаг бүтээх тал руу явуулсан зүйлд энд одоогийн төсөвт орсонгүй. За бүр тэр тусмаа 5.1 их найдыг бас энэ онцгой нөхцөл байдлыгээр зарцуулчихсан. Дээр нь 7-800 сая долларыг одоо гадны улсууд, донор улсуудаас өгсөн тусламж зэрэг одоо ийм их мөнгө хоригдлагцаар байтал вакциндаа тодорхой мөнгө тавьж чадахгүй баталчихж байгаа юм төсөв. Тэгээд бид бүхэн шөөмжлээд энэ төсөв одоо харж үзээч, хянаач, ерөнхийдөгч хүртэл хориг тавиад ингээд байхад чихгүй толгой царайлж байгаа энэ төсөв баталж байгаа. Тэгэхээр энэ төсөв бол маш их шөөмжлөлийг дагуулж байгаа, ард иргэч гэсэн их эсэргүүцэж байгаа. Вакциныхаа мөнгөгч тавьж чадахгүй ядарсан ард иргэдээсээ ч мөнгө хармалсан одоо ийм төсөв болж байна. За мөнгөгүй мөнгөгүй гэлээ сая Японы засгийн газараас олгож байгаа нэн таатай нөхцөлтэй 233 сая Америк доллар буюу ойролцоогоор 700 орчим тэрбум төгрөг орж ирж л байна. 100 тэрбум төгрөгийг төсөөс гадуур үйл ажиллагаанд зарцуулахаар баталчиж л байна. Тэгэхээр хэрвээ гаргы болгоё гэвэл мөнгө нь байгаамаа. Хамгийн гол нь ажлыг зөв зохион байгуулъя. Иргэд рүүгээ аж ахуй нэгжүүд рүүгээ чиглэсэн үйл ажиллагаа явуулах сэтгэл өнөөгийн эрх баригчдад алга байгаамаа. Тэгэхээр яг нийт монголчууд хичнээн иргэн вакцин хийлэх боломжтой яг хэдэн төгрөгийн вакцин одоо сүүлийн судалгаагаар харахад 10 доллар орчим, 30 доллар орчим гэж яригадаг шүү дээ. Яг өнөөдрийн байдлаар бол 3 их найдын хөрөнгө оруулалтын зардалд зарцуулна. Аа, вакцинд хичнээн төгрөгийг зарцуулах боломжтой. Ер нь яг энэ төсөв татдгаад энэ вакцины мөнгө гарах боломжтой юу? За, ер нь бол манай одоо улс маань 3 сая 300 орчим мянган ард иргэдтэй. За, энэ иргэдийнхээ одоо нэг 60 орчим хувьд нь вакцин тарина гэж ингэ тооцоо гаргасан. Тэгэхээр энэ бол 2 сая орчим иргэн байгаа. Тэгээд энэ вакцин маань өнөөдөр бас дэлхий дээр яг хараахан одоо бүрэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар хүлээн зөвшөөрөгдөд хүнд тарьж болох одоо сертификат авсан вакцин хараахан алга байна л да. Тэгэхээр үнийн хувьд бол янз бүр байгаад байна. Тэгэхээр энэ иргэдтэй 2 сая иргэдэд тарих вакцины мөнгийг бол ойролцоогоор 50-60 сая Америк доллар гэж харж байгаа. Тэгэхээр 3 их найд 3.2 их найдыг хөрөнгө оруулалтанд тавьсан байгаа төсөвтэй 50 сая долларын вакцины мөнгийг харьцуулах юм бол тэнгэр газар шиг ялгаатай юм мөнгө байгаа. Тэгэхээр энэ дээр миний төрөний хэлсэн үнэхээр нэг иргэдэд гэсэн сэтгэл гаргасан нүдэн олсон ажлыг хийхгүй байгааг илэрлэн энэ вакцин дээр гарч ирж байгаа. Тэгэхээр тийм ч утгаар бас Монголын ерөнхийлөгчийн дагийн төсөв дээр бас хориг тавьсан баг тий. Яг нь ерөнхийлөгчийн тавьсан энэ бол нэг 8 удаагийн хориг тавьсан байсан баг. Тэгээ 5 төсөвтэй холбогдлоо гэж хориг тавьсан байдаг. Энэ удаа ч юм уу хүлээж авсангүй. За хориг дотор мөн одоо ерөнхийлөгчийн гаргасан санаачлал дотор мөн одоо 1 сая төгрөгийг ард иргэдэд алгая гэдэг зүйлийг ярьсан. За засгийн газраас мөнгө тараахгүй байна, мөнгөгүй байна гэдэг ийм зүйлийг ярьсан. 10 сард одоо эрсдлийн бодлогогүй бодлого хэрэгжүүлэг ингээ 10 сар болчихжээ. Гэвч өнөөдөр ингээд айл бүрийн хөрөгч хоосон байхад ингээд цаашид хөл хориг сунгах нь хэцүү юм байна. За энэ мөрөнхөлөгч хориг бол цаг үеийн олсон. За энэ хоригийг хүлээгээд авчих байх гэсэн ард иргэд аж ахуй нэгжүүдийн маань хүлээлтэн донд ингээд одоо хэрэгсэхгүйгээр ингээд эрх баригчдын тал шийдэгдэд явчлаа л да. Энэ бол боломж байсан. Энэ бол энэ хоригийг хүлээж аваад ядахна вакциныхаа мөнгийг тавиад ядахна энэ
хатуу хөл хорой тогтоож болсон юм чинь хатуу хөл хорийн нөгөө талд дэлхийн бүх улс орнууд ямар арга хэмжээ авч байгаа гэдгийг хараад түүнтэй адилхан иргэд аж ахуй нэгжүүд рүүгээ орсон санхүүгийн бодит дэмжлэгийг үзүүлэх байсан. Тэгэхээр нэг сая төгрөг гэж ингэж яриад байгаа. За тэр саяч бай хэд ч бай тийм ээ. Ямар нэгэн байдлаар иргэд маань өдрийн одоо орлогоороо хоол унд төлөө төшөө залхуулдаг хүмүүс юм аа орлого тасалдчихсан байгаа. Аж ахуй нэгжүүдийн 20% нь цалингаа өгч чадчихаа. 30% нь тал цалингаа, 50% нь огт цалин өгч чадахгүй байгаа. Энэ цаг үед бол эдийн засгийн цусны хэрэгслийг гүйлгэх хоёр талдаа өр нөлөөг үзүүлэх ийм бодлого бол зайлшгүй байсан. Хоёр талдаа гэдэг нь нэг нь иргэдэд дэмжлэг болж очиж байгаа боловч нөгөө талаараа ваучер байдлаараа үндэсний үйлдвэр, аж ахуй нэгжүүд орон нутгийн хүнсний үйлдвэрүүдийг дэмжиж болох ийм одоо гаргалгаа байлаа. Тэгэхээр харамсалтай нь нэг мөнгөгүй мөнгөгүй гэж нэг л үг хэлээл нэг хүн харахаар нэг л юм ядуу одоо улс шиг байдаг. А нөгөө талаараа өрлөгөн байдал одоо тэгээд энэ тусгаж байгаа дараагийн тэр нөгөө нэг мүзээ тийм ээ соёлын төвгөөд энэ зүйлүүдэ харах юм бол мөнгөтэй ч юм шиг ийм байдал харагдаад байна л да. Тэгээд сангийн сайдаас энэ асуудлыг тавиад ярихаар бүр тот шиг хүүхдийн мөнгө байгаа тэтгэр дээр 100 мянгыг нэмсэн хүнсний толон байгаа гэдэг ковидгүй үед ч гэсэн хэргэлдэг энэ аргаал ингээд тавтаад байгаа. Тэгэхээр одоо бол нөхцөл байдал шал хондоо болсон байгаа гэдгийг мэдчихэж байгаа. Тухайлжлэх юм бол одоо хоёр айл аав хүү хоёр сахалт амьдрчлаа гэж бодоход аавынханд нь бол мэдээж хүүхдийн мөнгө орохгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр нь тэтгэврийн насанд хүрээгүй юм уу тэтгэвэр авдгүй ч байж болно. Тэгэхэд хүүхэд нь тэнд одоо хөгшчүүд нь ядарсан байдалтай хоол ундгүй төлөө төлшгүй байж хад энд машин аваад суухгүй тодорхой шүү дээ. Өнөөдрийн төсөв бол яг л ийм байдалтай харагдчихэ. Нөгөө талаар ингээд хүл хорой гэж ярьж байгаа боловч иргэдийн одоо хүл хорой бол сул байна. Ямар ч иргэн гэрээс гараа явахд одоо болж байна. Гэвч нөгөө хүл хорохоос илүү бизнесийн хүл хорой гэж харагдаад байна л да. Тэгэхээр яг төрөөс аж ахуй нэгжүүдийн ажлын байрыг хадгалах цаашид ингээд одоо буцаад хаалга нээх юм чадамжтай байх юм одоо нөхцөл боломжийг юм засгаас цэгийн газраас яг яаж баримтлах явах хэрэгтэй юм. Ямар ч ажил хийхгүй байна. Ямар ч одоо тийм бодлого шийдвэр үнэндээ алга. Өнөөдөр иргэдийн маань ядуурлын төвшин бол одоо 30% гэж яригддаг гэсэн бол өнөөдөр 50% зүгээр л аль хэдийн хөрчлөө. Аж ахуй нэгжүүд маань энэ нэг сар 11 сарын 11-ээс 12 сарын 11-ний хооронд нэг сар энэ нэг сарын хугацаанд одоогийн байдлаар 150 гаруй мянган иргэн ажлын байраа алдаад байгаа. За энэ сараас цаашаа давах юм бол бүр 430 мянга 500 мянгаар давж одоо нийт Монголын одоо ажлын байр 800 гаруй мянган ажлын байрны бараг 70% нь ингээд ажилгүй болох. Ингээд яг энэ байдлаар нөхцөлөө цааш үргэлжлэх юм бол эргээд энийг нөхөн сэргээж авах гэхэд бол маш их хугацааны ажил болноо. Ажлын байр нэмэгдүүлэх одоо яах вэ? Одоогийн байгаа ажлын байруудыг хадгалах чиглэл рүү засаг маань ажил хиймээр байна. Үнэхээр энэ дээр бол ямар ч ажил хийхгүй. Тэгэхээр хамгийн анхны одоо тохиолдол халдварын тохиолдол 3 дугаар сард бүртгэгдчихсэн. Энэ хүрээнд бол цэгийн газраас 5 их найдыг бол гаргаж артамд байл өгсөн. Өнөөдрийн байдлаар энэ тухайн шийдвэр нь арай эртэлсэн шийдвэр байсан. Яг ингээд хүнд нөхцөл гэдэг зүйл өнөөдөр бид нүүр тулчгаад байхад ингээд ард иргэд нь ингээд үлсэглэн одоо ядуу дунд давхар голдоо давхарлуу орж байгаа штеп. Энэ цэгийн газрын шийдвэрийн цагаа олохгүй байна уу? Яг юу гэж харж байна? За энэ шийдвэрийг бол биднэрт хардах эрх нь байгаа сүрг хүч учраас энэ шийдвэрийг эрт гаргасан. За тэгээд гаргасан хэмжээндээ зарцуулсан хөрөнгөнд тохироогүй ийм арга хэмжээнуудыг ийм бэлтгэлийг хангасан байгаа гэдэг нь бодтойгоор иргэдийн дунд дотооддоо тарсан халдварын үед авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнуудаас нь тодорхой харагдаж байна. Тэгэхээр юу гэж хэлэх гэж байна гэхээр энэ 5.1 их найд гадаадын энэ 7-800 сая долларын одоо хөрөнгө оруулалт тусламжуудыг хоёр удаагийн сонгуул зарцуулсан байна гэж ингэж бид нар үзэж байгаа. Тэрний үг гэхээр иргэдийн саналыг татах зорилгоор, иргэдэд таалагдах зорилгоор хүүхдийн мөнгийг нэмэх, аж ахуй нэгжүүдийн орлогын албан татварыг бууруулах, чөлөөлөх, за иргэдийн одоо нийгмийн даатгалыг төлөх, хувийг нь бууруулах гэх мэт ийм одоо халамжийн хүнсний толооныг нэмэгжүүлэх гэх мэт ийм халамжийн арга хэмжээ рүү шаардлагагүй үед нь авчаад яг одоо ингээд дайн болоод ирэхэд одоо Монгол ардын үг гэдэг дайнаа ирэхээр дараа нухна гэж бид нарт үнэхээр
дайн тэргэлэх, буудах, сумны маань дарын чөртөл бэлэн байгаа байдал харагдаж байна. Тэгэхээр энийг бол бид нар сонгууль руу зарцуулсан тэр мөнгөнүүдийг сонгуульд зориулсан энэ одоо байдал байна гэж ингэж харж байгаа. Цар тахлын үеийн хууль гээд одоо маш их одоо боломжуудыг эрх баригчдад олгосон хуулийг батлаад тэгэд энэ хуулийнхаа төсөв мөнгө зарцуулах гэсэн талын одоо ажлуудаа эрхүүдээ залтуудаа бол маш сайн хэрэгжүүлсэн байна. А харин иргэд рүү одоо чиглүүлэх ялангуяа боловсролын салбарт сургуулийн төлбөр тийм ээ одоо дотоор байр энтрийг одоо төлбөрийн буулах дараагийн одоо жилд нь шилжүүлэх. За дээрэс нь тэр дотор бүр 7-1-2, 7-1-5 гэд иргэд аж ахуй нэгжүүдэд тодорхой санхүүгээр дэмжих ажлын байрыг хадгалах орлоггүй болсон ядуу иргэдэд өгөх тусламж энэ төр гэд бүр заасан заалтуудыг бүр огт мэдхгүй юм шиг чихгүй ингээд явж байгаа байхгүй. Энэ бол биний төрөний бидний хардлагыг бол улам баталж өгöd байгаа. Тэгэхээр Монгол улс одоо хөл хороо тогтоосон цагаас эхлээд яг өдөрт 100 тэрбум одоо долларын ийм алдагдал хүлээж байна гэдэг ийм мэдээллийг бол эдийн засгчд хэлсээр байгаа. Тэгэхээр ингээд нөгөө талаараа ингээд маш их алдагдал хүлээж байгаа энэ үед Монгол улсын үүрхийд байгаа үлээ тий. Аа нөгөө үрийн таац гэдэг дээр тулчсан. Аа тэгэхээр нөгөө талаараа бас ингээд 2021 онд нөгөө вакцины мөнгийг дахиад гадны зээл тусламжаар мөнгө босгоно гэдэг зүйл ярахад за нөгөө л одоо өнөөдрийн байдлаар бол 4-р найдын алдагдалтай байгаа гэсэн маань дахиад ирэх онуудад ингээд нийтдээ алдагдлаа одоо тэлсээр байгаа бараг 10-р найдад хүрэхээр ийм нөхцөл байдалтай байгаа шүү дээ. Ер нь үрийн асуудлыг ер нь яа цаашид яаж цэгцлэх юм бэ? Энэ асуудал маш хүнд байна. За яг хуу эдийн засгчид бас янз янзын тоо хэлж байгаа. Монгол улсын эдийн засаг хоногт 60 тэрбумаар агшиж байгаа. Одоохондоо цаашид нэмэгдэх хандлагатай байгаа тийм ээ. А гадаад Монгол улсын одоо бүх үр бол замаа алдсан шүү дээ. 30 тэрбум доллар даваа явцсан. Тэгэхээр энэ бол маш их хэмжээний үр. Энийг бид нар болон бидний үр хүүхдүүд төлнө. Энэ үр сүүлийн үед маш эрчимтэйгээр нэмэгдэж байгаа. За тэр үрийн таазыг Монгол улсын одоо засгийн газрын сангийн сайд байна. Маш өндөр хэлбэлцтэй ярьж ин лээ. Үрийн таац 78% хүрсэн байсныг 79% хүрсэн байсныг бид нар 21 пункт доошлуулсан гэдэг хинэгчгүй яриа сууж байгаа. Тэгэхээр энэ тоон дээр бол бид нар огт эргэлзэж байгаа. Тэгэхээр өрийн тааз гэдэг одоо энэ зүйл маань нэг хэсэг бол бүр таазгүй юм шиг, хэмжээгүй юм шиг явсан байхгүй. Тэгэхээр бүх буруугаа арчсан нам руу чигдэг. Аа тэгээд одоо өнгөрсөн 2 удаа дараалан ирэх бариад ирэхээр бас л одоо хинрүүгээ чигхэн хараал сууж байгаа тийм ээ. Аа тэгээд хамгийн гол нь нөр нэмэгдээд байгаа эдийн засаг хүндэрч байгаа энэ цаг үед бодиттойгоор иргэдийн торонд орж байгаа барааны үн маш их хэмжээгээр нэмэгдчихэд. Сая коронавигийн үед энэ салбарын сайдуд нь огт одоо юм нэмэгдэхгүй байгаа. Махны үн, гурилын үн, талхны үн, ногооны үн хэвээрээ байгаа гэж хутлаа залаад байгаа. Бид нар бодиттойгоор иргэд бид нар руу ярьж штэ. 20 мянган төгрөг, 50 мянган төгрөгөөр авахд ийм юм авчдаг байсан чинь одоо бол торны орох хүнсний бүтээгдэхүүн маань хэмжээ бараг 40% ончлаа гэд бодиттой бид нарт харуулж байгаа хэрэг. Тэрийг бид нар ингээд үзэхээр яг тийм ба. Тэгэхээр арчсан нам энэ дээр ч гэсэн бас иргэдтэй харуулъя гэд 2016 оны үед тэдэн төгрөгөөр 1 кг одоо ил сахар юм уу будаа авдаг гэсэн бол өнөөдөр 50%, 60% нь авдаг болсон байгааг бодитоор бид нар харуулсан. Тэгээд энэ дэр эрх баригчид их шоолж байлаа. Эцэст нь амьдрал бол яг үнэндээ ийм л байна. Тэгэхээр иргэдийн амьдрал хүнд байгаа энэ нөхцөл байдлаас гарья гэдэг зэрлэг иргэд маш ихээр шаардж байна. Нөгөө талаар бас Монгол банкнаас одоо энэ хадгаламжийн хүүг зогсоохгүй гэдэг юм хатуу байр сан дээр байна шүү дээ. Энэ нөгөө талаар хадгаламжийн хүүг бууруулж одоо энэ зээлийн хүүг төвлөх за эсвэл одоо хугацааг нь хойшлуулах гэдэг юм ийм асуудлууд яригдсан. Өнөөдрийн байдлаар за хагасттай юм хэрэгжилттэй байгаа даа шүү дээ. Монгол улсын одоо төв банк тусгаар улсын төв банк гэхэд хитрхи одоо айдуу мохо ажиллаж байна. Мөнгөний одоо бодлого барьж байгаа ийм одоо байгууллагын хувьд онилох ёстой одоо гол зүйл нь бол төгрөгийн аншийн одоо чадамжтай байдал тийм ээ. Тэгээд одоо валютын аншил гэсэн үг. Долларын аншил гэсэн үг. Нөгөө талаараа энэ инфляц хоёр л байдаг. Тэгэхээр энэ тал руугаа чиглэлсэн ажлыг огт хийхгүй байна. Тэгээд дээрэс нь энэ арилжааны банкуудтай хамтарч одоо тодорхой ажил ялангуяа энэ аж ахуй нэгжүүд рүү зээлийн урсгалыг оруулж их ирүүлж энэ эдийн засгийн цусны хөдөлгөлтийг сайжруулах ажлыг бол маш муу хийж байна.
Төгөргийн одоо бодлогын хөвгөл бууруулж яах гээд байгаа. Энэ буурсан бууралт нь яг нэг үгэлхэд бодит дэмжлэг болж очих нэг дээр очихгүй. Төгөргийн одоо бодлогын хөв буурахад мөнгөний урсгад тэлээд компаниуд руу энэ мөнгө чинь зээл болж хүүн багсаж очих хэрэгтэй. Тэгэхээр энэ нь бол огт хийхдэггүй. Хилдэг ганцхан тайлбартай бид нар арилжааны банкуд бол хувийн банка. Тийм учраас хувийн юмд шууд хандаж болохгүй гэдэг үгээр ам таглал ингээл суугаад байгаа. А хийх хүнд арга нолддог тийм ээ. Одоо хийхгүйгээ залхуурч байгаа хүнд шалтгаан олддог л байхгүй. Тэгэхээр өмнөх Монгол банкуд бол ийм ажлыг тухайн үед нь бол хийгээд явж болж исэн. Бид нар чинь тусгаар төв банктай болсон шүү дээ. Аа. Сая засгийн гадраас гаргасан яг ингээд 23 зөвлөмжөд яг иргэдийн бодит орлогыг дэмжсэн тийм шийдвэр та бүхэн алийг нэгж харсан байна. Сайн харуул нэг хэн шийдвэр байгаа. Бусд нь огт хэрэгжихгүй лоозонгийн шин чанартай шийдвэр үл. Тэгэхээр 23-аас нэг шийдвэр л амьдрал нэмэр болох бах. 22 шийдэл нь өмнө нь шийдчихсэн байсан юм уу? Эсвэл салбар хоорондын яамдаа нэг хуурай хаосан үүрэг даалгавар өгсөн ийм л одоо 23 зүйл байна лээ. Тэгэхээр энэ 23 зүйлийг 22-оос нь иргэд ямар нэгэн бодтой дэвшлийг олж харахгүй байна. Засгийн гадраас ингээд улсын онцгой комисс засгийн газар ингээд 7 хоногт нэгээс 2 удаа ч юм уу мэдээлэл хийж байна. Ингээд шийдвэрэдээ ингээд нэг харахаар хэрэгжилтийг нэг 2 хоногийн настай, 1 хоногийн настай ингээд шийдвэрэд гаргаад байна л да. Нэг шийдрээс эргэж моцсон гэж ярьдаг тийм. Тэр нөгөө иргэд дэмд донд бас хохроод идэг, хүүтэнд очирлоод идэг. Тэг банк яах нь гэдэгтэйг ингээд маш олон асуудлууд л. За чи ер нь энэ шийдрүүд бол бүр одоо нэг цэцэрлэгийн хүүхдүүд нэг одоо хоорондоо юмаа нуугаад юм уу нугд тоглож байгаа юм шиг л байгаа шүү дээ тийм ээ. Нэг шийдэр гарлаа л гэдэг нөгөөтх нь тэрнийх нь яг эсрэг хилдэг. За тэгээ маргааш нөгөөтх нь бүр цоцлаа хийчихдэг ийм одоо шийдрүүд байгаа. Тэгэхээр иргэд аж ахуйн нэгжүүдээс авсан судалгааны дотор нэг шин одоо аргумент орж ирсэн. Тэр нь болохоор иргэд маань төр засгийн тодорхойгүй ойлгомжгүй эргэж утсан шийдвэр бидний ажил амьдрал маш их гай болж байна гэж судалгаанд оролцсон хүмүүсийн 17% санал өгсөн байгаа шээ. Тэгэхээр шийдвэр ямар шийдвэр биш шийдвэргүй байгааг л энд харуулж байгаа. За одоо сүүлийн асуултыг тань тавья. Засгийн газраас дахин хөл хорог сунгуул яг ямар арга хэмжээг авбал за иргэд хэдий хэрэг хугацаанд бас ингээд гэртээ хөл хоринд ороод тэсэд ямар шийдвэрийг за хүлээж авах юм шаардлагатай байна. Та ямар гарт шийдэл гэж харж байна? За ер нь бол дэлхийн чиг хандлага бол одоо өөрчлөгдөж байгаа. Мэдээж хөл хориог бол бид нар бүр яг одоо боль гэж ингэж одоо ярихгүй байгаа. Хөл хорио гэдэг маань энэ эрүүл мэндийн байгууллагууд нь өөрсдөө саналаа засгийн газар улсын онцгой комисс руу оруулаад шийдүүлж байгаа асуудал. А дэлхийн нийтийн чиг хандлага бол тэртээ тэргүй коронавирустэй бид нар хамт цуг амьдрах учраас энээсээ өөрсдөө иргэд нь хариуцлагатай байж хамгаалъя гэдэг ийм одоо чиг хандлага руу орчлоо. Тэрэн дотор нь бол маска зүй, зайгаа барь, ариутгалаа хий, дархлаагаа дэмжий. Энэ одоо арга хэмжээнүүдээ иргэд маань өөрсдөө ингээд аваа явчих юм бол энээс хамгаалах маш өндөр хувьтай хамгаалах юм боломж байгаа. За бидтрийн зүгээс нэг л зүйл хэлж байгаа. Хатуу хөл хорио юм уу ямар нэгэн хөл хорио тогтоож байгаа бол эндээ зориулсан дараагийн хоригдж байгаа хүмүүстэй зориулсан арга хэмжээнүүдээ аваа гэдэг л ийм шаардлага тавьж байгаа. Иргэд маань өсөж байна, даарч байна, орлогогүй болж байна. Аж ахуй нэгжүүд маань үүд хаалгаа барьж байна, цалингаа тавьж чадахгүй. Энд нь төр юм бол, улс юм бол компенсац буюу тэр бодит санхүүгийн дэмжлэгээ үзүүлэл гэдэг ийм шаардлагыг тавьж байгаа. За баярлалаа танд. За баярлалаа. За баярлалаа. Та үзэгч та бүхэнд за ковид араас цар тахалтай холбогдлоо. За улсын хурлын гишүүн тоонтой цагийн асуудлаар ярилж тодорхой мэдээлэл хүргэлээ анхаарлаа даасан баярлалаа.